Та бүхэндээ олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хуультай холбогдуулж нийгэмд үүсэт байгаа тодорхой хардлагуудад хариулт өгье гэж бодож байна. Тэгэхээр нийгэмд үүсэж байгаа хардлагуудаас нэг гурван зүйлийг онцлъё. Нэгт бол үзэл бодол үг хэлх хэрэгжүүлэн талдахж байна, хязгаарлахж байна гэсэн хардлага нийгэмд байна. Хоёрт намын торолчд өөрсдөө хамгаалж үлдээд бидний эрхэнд одоо алдахж байна гэдэг ийм хардлага байна. Гуравт бол яагаад энэ хуулийг 3 хоногт батлаа гэсэн хардлага байна. Мэдээж та бүхэн хардах хэрэгтэй. За тэгвэл нэгдүгээр асуудлыг хэлж ярья. Үзэл бодол үг хэлэх хэрэгжүүлэг хязгаарлалсан нэг үг үсэг олон нийтийн сүлжээний хүний эрхийг хамгаалах тухай хуулинд байхгүй. Та үгээ хэлж болно. Үзэл бодлоо илэрхийлж болно. Хурцаар шүүмжилж болно. Чөлөөт. Харин нотлох баримт хүүгээр доромжлох, хин нэгнийг занал хийх, сошиал буулинг хийх, гэмт хэрэг урайлахыг зөвшөөрөхгүй. Зөрчилтөө контентын 11-ийн заалтан дээр хүрээг нь тодорхойлж өгсөн. Үгээлэх, үзэл бодлоо илэрхийлэх хэрэгжүүлэн огт алдаагүй. Харин үзэл бодлоо илэрхийлэх, хязгаарлахыг хориглох гээд байна гэдэг энэ агуулгын түгээгэд хуулийг бүхэлд нь харлуулах энэ мэдээллийг түгээж байгаа хүмүүс бол энэ малгаан дотор ард нь нуугдсан хэсэг бүлэг тэр нэр бүхий тороолчд энэ цахим орчинд гинт үйлдэл хийдэг цахимаар одоо ашиг хонжоо хайдаг ийм хэсэг бүлэг энэ малгааны цаа нуугдаад байгаа гэдгийг иргэд маань бас ойлгосоо гэж хүсэж байна. Жишээ нь би нэг жишээ хэлье. Таны охин дүү, таны найз усгүй, таны гэргий, таны охин дүүг зургийг нь аваад группүүдээр санху авна гэж шеэрлээ. Тэгээ пост хийлээ. Ийм кейс хууль хяналтын байгууллагуудаар маш олон шалгагдаж байгаа. Маш олон хэрэг шийдвэрлэгдсэн байсан. Ингээд ийм тохиолдол гарлаа гэхэд миний зургийг аваад ашиглаад одоо ийм мэдээлэл түгээгээд байна гэ та дүүргийнхаа цагдаат ч юм уу. Одоо өргөдөл өглөө. Тэгээ цагдаат түүний шалгаад нэг байцагч шилжүүлнэ. Тэгээ нөгөө байцагч нь хяналт шалгаад хэрэгтнийг нь олох процесс үргэлжлээд прокурор руу дахиад шилжүүлнэ. Ингээд яллах дүгнэлт үүсдэнэ. Үүлдсэн дүгнэлтээ шүүх рүү шилжүүлнэ. Ингээд шүүхээс шийдвэр гарна. Энэ процесс бол бараг өвөл эхэлсэн өргөдөл бол хаврал бараг дуусчихна шүү дээ. Тэгэхээр ийм процесс үргэлжилдэг. Хэрвээ гэмт хэрэгтэн нь жишээ нь олдохгүй байх юм бол дахиад хуцаа алдна. Тэр гэмт хэрэгтэн нь өнөөдөр тэр аккаунтны цаанд тороол байвал яах вэ? Хүн байхгүй бол яах вэ гэдэг асуудал үүсчихэ. Гэтэл өнөөдөр цагдаа дээр ирсэн тэр өргөдөлчөн прокуророо шалгагдах энэ хугацааны явцад хэн хохирох вэ? Өнөөдөр олон гэр бүл салж, үүнээс болж, энэ мэдээлэлний төгснөөс болж, олон үр хүүхэд нь хохирж байна. Сэтгэл санааны түлж боломгүй маш их хохирлыг амсдаг. Гэтэл энэ 3-4 сар и одоо өрнөцсөн энэ маргааныг хамгийн эцсийн шийдвэрийг хүлээгээд фейсбүүкээр шийдвэр гаргахыг хүлээж итэл энэ хугацаанд маш их хүн хохирол амсдаг. Сургууль соёлтой хүүхдүүд нь явж болохоо болдог. Таны тэр гэр бүл чи, таны тэр найз бүсгүй чи нийгэмд санху авна гэж хэлдэг тийм биеийн үнэлгч ойлголтыг нийгэмд төрүүлдэг. Тэгэхээр бид бол энэ процессыг л хурдлуулъя гэж шийдээд байна. Хурдлуулъя. Ингээд энэ 72 цагийн дотор хянан шийдвэрлээд фейсбુક руугаа явуулаад эндээс 7 хоногийн дотор төтгөл зүйлхүү устгах уу гэдэг асуудлыг шийдвэрлэдэг болохоос гэсэн ийм л хуулийг хийсэн. За хоёрт намын торолчд үлдээд бусдын ихийг хязгаарлах гэна гэдэг ийм хардлага багш шүү. Тэгвэл намын торолчд энэ асуудлыг л бид нэр одоо шийдвэрлэх гэдэг. Олон нийттэй харилцах нэг жиг байгуулагдана. Тэгвэл энийг хэн шийдвэрлэх юм бэ? Хэн хянах юм бэ гэдэг асуулт. Энийг би хянахгүй. Түр хянахгүй. Энийг зөвхөн таал хянаа. Одоо тэр нэр бүхий зэтгүүлчэд хэвлэл мэдээллийн байгууллагууд, мэрэгжлийн холбоот, төр нийгмийн зүтгэлтнүүд, тэр фейсбુક дээр ухаалаг, шинжлэх ухаанч гаргалгаатай зүйлүүдийг бичдэг тэр нөлөө бүхий тэр нөлөөлөгчнөр бүгдээрээ оролцоод энэ олон нийтийн харилцах нэгж хянана. Нэг 13-15 хүний бүрэлдэхүүнтэй нэгж байна. Энэ нэгж өөрөө хяналтаа тавиад устгах үйл ажиллагааг л энэ олон нийтийн харилцах нэгж хамтын хяналтанд ор зохион байгуулна л гэсэн. Ийм л одоо зохицуултыг энэ хуулиар хийсэн. За гуравт 3 хоногт багтаан батллаа гэж
иргэд бас шүүмжилж. Тэгээ би бол энэ дээр бас үнэн хэлье. Надад үнэхээр өөр арга байгаагүй. Өнөөдөр энэ 3 хоногийн хугацаанд батлаагүй бол өнөөдөр энэ хууль дахиж хэзээж батлагдахгүйсэн. Өнөөдрийн сошиал орчинд энэ үг хэлэх үзэл бодлоо хязгаарлах гэсэн малгаан дор мэдээлэл түгээгээд байгаа төрөлчдөд дийлэхгүй шүү дээ. Бүгэн хардлаг сэтгэлийн дундуур энэ хууль дахиж батлагдахгүй. Дахиад л хойшлно. 2017 онд хууль зүйн дотоод иргэн сайдар Бямцог сайд ажиллаж байхдаа энэ хуулийн төслийг боловсруулад их хурлд өргөн хэрэгжүүлэхэд бэлэн болсон байсан. Хангалттай судалгаа баг. Түүний ард одоо өнөөдрийн их хурлын дэд дарга Одон Туяа гишүүний цахим орчинд хүүхэд хамгааллын хууль, их хурлын гишүүн Баяр Сайхны хүүхэд хамгааллын хуулийн дээр оруулж байгаа цахим орчинд өг зохицуултууд. Би засгийн газрын гишүүнээр томилогдсоос өмнө санаачилсан хүүхдийн тэдгэрийн хүмүүж зөрг нөлөө үзүүлэх мэдээлэл хамгаалах хууль гээд бараг 10 гаруй хуулийн төсөл байдаг. Олон жил энэ хуулийн төсөл дээр ажилласан судалгааны материалууд, тандан судалгаанууд маш их бий. Аль ч улс төрчид энийг зориг гаргаад оруулж ирж чадаагүй байсан зүйлийг л ард түмний дэмжлэгтэйгээр оруулж ирээд батлана л гэдэг ийм л зоригоор оруулж ирсэн. Та бүхэнд би нэг өрөвдмөр жишээ хэлье. Олон нийтийн үйлчлэгээ үзүүлэгч, эрхлэгч Facebook компани контентуудад хязгаарлалт хийж байгаа талаар мэдээллийг transparency.fb.com гэсэн веб хуудасаараа мэдээлдэг. Тэгвэл энэ бол одоо контентуудыг хэрхэн шийдвэрлэсэн бэ гэдэг статистик. Жишээ нь Монгол улсыг харъя. Монгол улс 2022 онд 32 хэн ширхэг контентод хязгаарлалт хийгдсэн байна. Гэтэл цахим орчинд үйлдэгдэж байгаа гэмт хэрэг цагдаагийн байгууллагууд бүртгэгдсэнээр 8000 гарсан. 8000 гарсан гэмт хэрэгээс 32 хэн контентыг хязгаарлсан байна. Тэгвэл энэ өөр за Солонгос улс. Солонгос улс гэхэд 19.5 мянган контентод хязгаарлалт хийсэн. Ингэж бусад улс хөрнүүд хүнийхээ эрхийг хамгаалдаг. Facebook компани Монгол улсад аль бие осныхоо байгууллага болон факт чек ногоон суугийг ажилуулдаг. Тэр иргэдэж хянан ногоон суугаараа дамжуулчих хянах ийм болцоо бол одоо үүсэж байгаа. Facebook-ыг зохистой хэрэгэлдэг, үгээ хэлдэг, үзэл бодлоо илэрхийлдэг, бусдад хэрэгцээтэй мэдээ мэдээлэл нийтлэл бичдэг. Facebook-ээр дамжуулж бизнес эрхэлдэг мянган мянган хүмүүс байгаа. Facebook орчинд олон нийтийн сүлжээнд зохистой хэрэглээгээ нэвтрүүлж соёлыг түгээх нь л бидний ажил. Тийм учраас иргэд та бүхнийг энэ хуулийг дэмжихийг хүсэж